Тасалж жолооч Охтын баг дараас нь сайхан гаргаж ирж байна. 23 оны өсвөрт хүрэл авч үлээ хэлчин 35 ээлжийн тоглолтод хүрэл авч үлээ энэ мөрлөхөн. 24 онд өсвөрийн улсын аваргад аварга авсан энэ жил хөгжлийн лигт мөнгө медаль хүртээд дээд лигийн багтай чухал тоглолтод орж ирж байна. За шугам руу эргүүлсэн. Урд Энх сүүлийн хамгаалал оровчтой. Нин жолрын нурхын явсан хаалга оновчтой боллоо. За MMB Спорт Академи хамгаалагчийн байр дээр тустай тоглогч бий. Тавс өрөнгийн Баян хангай Хөвсгөлийн хөлөөс гаралтай мастер. Хөвсгөл шинэ Хашган өрөн клубээс Улаанбаатар клубээс тоглож байсан. Улаанбаатар клубээс үндэсний лигийн аваргч болох тэмцээний мөнгөн медалийг 2022 онд хүртэж байсан тоглогч. За амгалт гүсээрээ туслах явуулсан. Аз сая онооны харьцааг 4-3 болгож онооны тэргүүлэл авлаа. Ганц хэсгийн давалт. Соломонгийн довтолгоо. Хаалтны ард ганц хэсгийн хамгаалалт оновчтой болсон. Солонгоо урд нэг хуурж үзлээ. Соломонгийн довтолгоо. Хамгаалсан. За шугам эргүүлэн довтолсон. Талбай Донжгомбог юм байна. Голын байр дээр Билгүүний үүлэн метр 80-тай тоглогч харагдаж байна. Марлмаар авалтыг үүсгэсэн нэгдүгээр мөр ороод ирлээ, ороод ирсэн хүн дээр довтолгоогоо хийсэн. Дараагийн довтолгоо Нинж өдрийн довтолгоо хаалтны гартай. Арын хамгаалалт оновчтой болсон ганц хэсгийн таталт аваад ирлээ. Үлзий нэмэн довтолгоо ганц хэсгийн хамгаалалтад гоё байна. Шугам дээр бас сайн хамгаалалт ард талсан тоглох нэг талбай тогтоож хамгааллаа. Үлзий нэмэр хуралт явлаа. Хаалт оновчтой. За хөгжлийн лигийн аваргын төлөө доктор Согтойгоо цувралын хоёр дахь тоглолтон дээр бас 5 ээлжийн тоглолт гаргаад тоглолт шийдэн лээ. MMB Спорт Академи. Энэ жолрын довтолгоог хаасан урд улсын хамгаалалт оновчтой. За гартаа цохиод оруулсан. За нэлээн сайхан хамгаалсан. Ради байлаа. Дараагийн давалтыг ханууч хүлээж авсан. Хоёр алтнаас бултуулах гэж үзсэн амжилтгүй. За багийн холбоон тоглогч анх цул довтолгоог гүйцэтгэлээ. Дөрөв дээр холболт ирсэн. Маралмагийн довтолгоог хамгааллаа. Баасан дулмын довтолгоо явлаа. За хамгаалтан дээр ойлголцсонгүй дээ. Раллиг төгсгөж Солон Баатарын Баасан дулам. За Урхаж клубын залуучуудын баг 2025 оны залуучдын улсын аваргад бас хүрэлэн медалийн болов бэлэглэсэн. Монголын бүх түмний эхний наадамд бас аварга авсан 2025 бол бас нэлээн өргөөжтэй амжилт баримттай юм жилээ. Үлзий нэмэн давалт. Давалтыг Маралмаа хүлээж авсан. Хагасын довтолгоо ганц хэсгээр довтолгоо сонголоо. Довтолгоо тавнаас буцжээ. Дөрөв авалтаар үлдээсэн шиг л байна. 25-9 харьцаатайгаар Уурхай чүнгэлээ тоглолтын эхний үедээ өртгөн дээр лигтээ орж ирдэг ч гэсэн бас гэртийн бэртлийн төлөөс нэлээн нөлөөлсөн. Сүхбаатар аймагаас гавьяат жуулагч Баярсайхан багш одоо бас Алтан зул Нинжул хоёрыг нэг үед хүлээж гаргаж ирж байлаа. Сүхбаатар аймагаас ер нь MMB спорттой 2007 оны хэд хэдэн тоглогч 2008 9 оныхан байгаад дэлхүү. Мичилмаа 2007 оных, ганц зэг 2007 оных. Хаалтар хоёр сулруулсан. Маралмаагийн довтолгоо ганцын алдаа довтолсон довтолгоо амжилттай гүйцэтгэж ойртууллаа. Хичээлэгч холбоотой бас аймаг нэг Ховд аймагда 24 дээр хурал явсан Солонгогийн хамгаалалт гоё мэдэрлээ. Бурмагийн довтолгоо Нинжулрын хамгаалалт оновчтой болсон хуурлаа. Үлзий нэмийн хууралт. Ралитэй гоё тоглолт байна. Маралмаагийн довтолгоон дээр хоёрын хаалт оновчтой болсон. Дараагийн бөмбөг Бурмагийн довтолгоо. Баасан дулмын довтолгоо явсан сулруулж оруулсан Бурмаа. Торны доодор иргэнээс хамгаалж болсонгүй, холбож болсонгүй. За мөн. Бурмагийн довтолгоог хамгааллаа. Нинжулрын довтолгоо хоёрын хаалтны тоглоор гоё суусан ард хамгаалалт оновчтой Мичтмагийн Маралмаагийн хамгаалалт байна. Ад зээг довтолгоо яваад Үлзийний маань хуралд явсан. Тарнаас уцлаа. Цэглэг гураагүй тоглож хэрэгтэй. Дараагийн мөнгөн дээр Үлзий нэм хаасан Ануужингийн хаалт байна. Үлзий нэмийн хаалт Бурмагийн довтолгоог буцаалаа. Ад зээг довтолгоо явсан тал тал дээр довтолгоог оруулдаггүй хаалтад. За Нинжулрын хаалтны гартай довтолсон ард Бат цэргийн инх хамгаалалтын хийсэн ороод ирлээ. Ад зээг довтолгоо. Хаалтны ард нэг хуурсан Солонгогийн хамгаалалт оновчтой 3 араас Маралмаагийн довтолгоо. За хамгаалтан дээр ойлголцсонгүй. Раллиг төгсгөж Маралмаа оноо авсан. Одоо за Ховдын Эрдэнэбүрэнгийн ач зээ шүү дээ. Эрдэнэбүрэн сумаас гаралтай. Тоглогчдын шүү дээ. За, Ганбаатын ганц цэцэг Ховд аймгийн тэсэг сумаас гаралтай тоглогч байна. За, Мөнх-Эрдэнэ нутаг дасгалжуулагчийн нутгаас Ховд аймгийн Үнч сумаас Баяржаргалын Марламаа байгаа юм байна. Баяржаргалын Мичтмаа гэж тоглогч байгаа юм байна. Хоёр насан сэрүүтэй овог ижилхэн хоёр тоглогч байх чинь Баяржаргалын Марламаа, Баяржаргалын Мичтмаа гэж. Баян хамгаалал хойш явсан. Баярмаагийн таталт эцсэн аваад ирлээ. Тоглолт үргэлжлүүлэх сайхан таталтаа явлаа. Баярмаагаар Нам нутгаа Цолмонгийн довтолгооныг хамгаалсан Лен гоё хамгаалалттай тоглолт байна шүү дээ. MMB Спорт мэдрэгчүүдийн баг гэхэд за Баярмаагийн булан хөдөлгөж байгаа бөмбөг талбайгаа унасангүй шуганы гадна унжээ. Нийслэлийн 21 дугаар сургуулиас Дамбын Өлзөтгөн мастерын одоо бэлдсэн тоглогчдын нэг эдгэрчүүдээсээ бас гоё гарч ирж байлаа шүү дээ Цолмонгийн үе. Эдгэрчүүдийн супер 8-д бас л олон сайхан амжилттай да. 21 дугаар сургууль ер нь одоо охид хүүхдийн баг жиг сайхан гарч идэв юм да. За, голдоо Маргад Эрдэнээр довтолгоо явах гээд ойлголцсонгүй дээ. Сайн давлаа. Давуултаар төгсгөл явлаа. Цолмон давуултаар 2 дугаар ээлжийн тоглолтын ажлыг 20 дугаар багтаа авч байна. Төгрөгийн буян хэрэгтэй богдаас Energy менторын тугын клубүүд үндсэн дээдийн тэмцээний эрхээ хадгалж үлдэх тоглолтууд юм те. Солонгогийн хамгаалалт, сайн хамгаалалт. Талбай унжээ. За, солилцоогоор орсон тоглогч шүү. Багийн 3 дугаар тоглогч Оюун Туяа. Довтолгоог амжилттай гүйцэтгэлээ. За, хөгжлийн лиг бол гол зорилго дараа дараын үеийн одоо дээд лигийн багуудыг тамирчдыг одоо бэлтгэх одоо гол зорилго агуулсан лиг тэмцээн шүү дээ. Эрхтээ их олон баг хөгжлийн лигт орох санал ирсэн. Тэгээд сонгон шалгаруулалтын явдлаар 10 багийг бүртгэж авсан байгаа энэ жил. За, 90 оны хөгжлийн лиг бүрэл гоё чанаржиж явах байх. Энэ жил бол Викорт спорт зааланд стандарт одоо бас талбайд Нам довтолгоо явлаа. Үүлэнгийн довтолгоо. Үүлэнгийн хаалт сулруулж оруулсан Өлзийн нэмийн довтолгооныг сайн сулрууллаа. Дөрөв холболт өгсөн Марламагийн довтолгоо. Хаалтны ард Энхзулын хамгаалалт Нинжулрын довтолгоо явсан хаалт оновчтой Солонгогийн хаалт оновчтой болсон Өлзийн нэм хуурлаа. Хамгаалж байна. За, арын довтолгоо. Торлоо орсон. Оюун Туяагийн довтолгоо амжилттай болсноор 8 6 болж өөрчлөгдлөө. Бас нүдний давлалт. За, торны ирмэгтэй сулраад орсон. Баян хангаа дөрөв дээр хоболт өгсөн Марламагийн довтолгоо. Бас нүдний хамгаалалт. Наман довтолгоо. Үүлэнгийн довтолгоон дээр Өлзийн нэм хаалтыг оновчтой өрлөө. Дараагийн хүмүүн дээр Отгон бэмбийн хаалт. За, шугам руу эргүүлсэн хаалтны гарч эргүүлсэн дээ. Марламаа. Дараагийн тоглолт тусал сайн давж давж юм аа. Хоёр дээр Өлзийн нэм довтолгоо. Ард довтолгоогоо явсан Марламагийн амгалан сайн харагдаж байна ард. Дөрөв дээр жоохон хоёр туцсан бол довтолгоотой байлаа сая. Баярмаагаар сул могороод сэрэг довтолгоонд Ануужингийн довтолгоон дээр Бурмагийн хаалт оновчтой. Өлзийн нэм тоглолтын ажлын тоо дээр байна. Нам довтолгоо. Үүлэнгийн довтолгоо хаалтнаас буцсан. За, дараагийн хүн дээр Нинжа хаалтаа оруулж ирлээ. Хаалтыг оновчтой өрсөн шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолтод 25 11 харьцаатайгаар эдгэрхлээ.